Төрөө сахматуудад үзүүлэх тэтгэмжийг тэгш олгох тухай хуулийн төсөл засгийн газарт өргөн барьж байгаагаа мэдгдлээ. Тэтгэврийн зээлтэй ахматуудын зээлийг хаахтаа тэгш бус хуваарлал хийсэн учраас энэхүү шийдвэрийг дахин харж үзэх ёстой гэж үзжээ. Улсын хурал дахь шин намын зөвлөл тэтгэврийн зээлийг төрөөс нэг удаа хөнгөлөх шийдвэр гаргасантай холбогдуулан өнгөрсөн хугацаанд 100 мянган ахмадаас гарын үсэг зөвлөсөн байна. За ингэхэд гарын үсэг зурсан ахмадууд зээлтэй зээлгүйгээр ангилж тэгш бус хуваарлалт хийсэнд эсэргүүцэлтэй хандаж байгаагаа илэрхийлсэн байна. Тиймээс засгийн газраас улсын хуралд өргөн барьсан энэ шийдвэрийг эргэн харж тэтгэвэр авахч 400 гаруй мянган ахмадад өгөх 900 орчим тэрбум төгрөгийг нийтээр нь тэгш хуваарлах шаардлагатай. За энэ дагуу тооцоо хийж үзэхэд ахмадуудад 3 орчим сая төгрөгийн хувь хишиг хүртэх боломж байгааг харгалзан хуулийн төсөл боловсруулсан гэдгийг анцууллаа. Ахмадуудын сандыг тусгаж хуулийн төслийг шин нам боловсруулж өнөөдөр засгийн газартаа санал авахар хүргүүлж байгаамаа. Монгол улсын үндсэн хуульд байгалийн баялагийг байгалийн баялгаас орж ирсэн ашгийг ард түмэндээ шударга тэгш хуваарлах гэсэн зарчим алдагдсан учраас шин намын зүгээс хуулийн төсөл боловсруулж өргөн барьж байгаагаа та бүхэндээ дуулгая. Улсын их хурлын дарга тухайн өдөр та нар чаддгийн бол 100 мянган иргэний гарын үсэг цуглуулаад ирээ гэж биднийг загнаж байсан. Өнөөдөр шин нам хөдөө орон нутаг Улаанбаатар хотоос 100 гаруй мянган иргэний гарын үсгийг цуглуулад улсын их хурлын дарга засгийн газрын хэрэглэх газрын сайдад хүргүүлж байна. Одоо бол чуулган завсарч байгаа учраас засгийн газраас санд авах шаардлагатай гэсэн асуулыг хурлын дэд дарга өчтөр мэдгдсэн. Тийм учраас одоо бид нар яалтчгүй одоо энэ иргэдийнхээ тавьж байгаа сандын дагуу энэ олон 100 мянган иргэдийн дэмжсэн энэ хуулийн төслийг өнөөдөр засгийн газарт одоо хөргүүлж байна. За энэ гарын үсгүүдтэй хамт за энэ хуулийн төсөл бол хоёрхан зүйлээс бүрдэж байгаа. Энэ юу гэхээр ерөөсөө иргэдэд тэгш 3 сая төгрөгийг олгох одоо нэгэн тийм их үсрэлтэй багтаагаад а хоёр дахь нь тэр эх жил мөнгөжүүлэх буюу жилийн дараа мөнгөжүүлэх гэсэн тэр заалтыг одоо тэр үнд цаас нэртэй чихрийн цаас болгож байгаа тэр цаас тэр заалтыг хүчингү болгох гэсэн маш ойлгомжтой. Энэ асуудыг ингээд шийдчих юм бол эхний ээлжинд ямар ч байсан энэ одоо хард иргэд өнөөдөр энэ шударга ус боллоо, тэгш ус боллоо, үндсэн хууль зөрчигдлөө гэсэн энэ асуудыг бол шийдэх юм аа. Тэгээ бид бүхэн энд сандаа тавьж байгаа жишээ нь манай одоо ойрхон мөрш Казахстан улсад бас яг энэ харамжийг авсан байна. Тэнд бол одоо манайх шиг алдаа бол гаргаагүй. Хамгийн бага тэтгэвэртэй 500 мянган ахмадад одоо энэ зээлийг тэглэх хөрөнгийг хуваалж өгсөн. Тэгш тэгтээ бол тэдний 250 мянган зээлтэй 250 мянган зээлгүй. Тэгээ ийм 500 мянган ахмадад тус бүр 2.5 сая төгрөг бол тэнд бол хуваалж өгсөн байна. Манай анхны санд бол яг 2.5 сая гэж хэлсэн. Тэгтээ нэгэнд одоо мөнгө нь 900 тэрбум болсон учраас одоо бид 3 саяг бол ахмад бүрт өгөх бүрэн болцоотой энэ эрхийнхаа төлөө ахмадууд эцсийн үрд тэмцэнэ. Шин намын зөвлөл ахмадуудыг зөвлөөлж дахин эсэргүүцлийн жагсаал зохион байгуулахар төлөвлөж байсан ч улсын хэмжээнд 20 цэрийн дэглэм тогтоосон толбогдуулан боломжгүй болжээ. Тиймээс улсын хэмжээнд ахмадуудаас санал хүсэлт цуглуулах ажил зохион байгуулж ийхүү 100 мянган ахмадын гарын үсэг цуглуулсан байна.